Байхаа өмнө би ямар бичлэг хийх вэ гэвэл би одоо ингээд YouTube орчнууд утас ингээд алийг нь сонгох вэ гэж асуудал бичсэн байгаа. Би юу Мишель Чам хоёрын сонгоно. За, одоо эхний асуулт Мишель Чам хоёрын. За, би шууд хамгийн их үздэгээр чамайг сонгоё. За, дараа нь Хончил авгаа түр шиг. Аа Хончил авгаа гэхдээ жоохон дууг л их сонсдог. Түшиг ахын бичлэг нь дууг ингээд үздэг. Нүн ингээд тайлбарладаг юм л ингээд үздэг. Бас зарим бичлэг сайн үздэг. Миний хоёр үздэг. Манай их нэг за за Түшиг. Яа, юу хэцүү вэ? За, ангууч таандар гэнэ. За, ангууч. Disney Labubu Cry Baby гэнэ. Cry Baby. Labubu. Тэгэхдээ Labubu сонгоно. Одоо тэгэхдээ Cry Baby болчихлоо. За, утас iPad, iPad. За, байр машин. Байр байшин гэнэ. Байшин. Байшин гоё шүү дээ. Ундаа ус гэнэ. Ундаа ус. Ундаа ус. Ус. За, одоо би одоо яагаад Мишелийг сонгосон бэ гэдгийг хэлье. За, Чами. Чами бол миний үзэх дуртай ингээд супер нэг YouTuber. Чами бол миний үзэх дуртай амар гоё YouTuber ээ. Тэгээ би одоо Чами YouTube хийхээ больсон ч гэсэн надаа би ингээ үзэх дуртай гэдгийг илэрхийлж байгаа юм бичлэгэн дээр би. За, тийм болохоор Чамиг сонгосон. Хончил авгаа Түшиг хоёр яагаад Түшгийг сонгосон бэ гэвэл Хончил авгаа анх ингээ бичлэгээ ингээ хийхдээ тэр нэг дээлээсээ арай өөр юм өмсдөггүй. Түшиг бас нөгөө футболк гэсэн юм уу? Тэгтээ сонирхолтой өөр өөр баримтуудыг ингээд харуулдаг учраас тэгээ би ингээд Түшиг ахыг сонгосон. Ангууч та нар хоёрыг би ангуучийг сонгосон. Тэгэхдээ ангууч ингээд нэг шоу нэвтрүүлгийн хүн тийм би шоу нэвтрүүлэгт орох юм бол ангууч нөгөө нэг дуулдаг Лука Мука эднэрийн нөгөө юунд орох юм бол би ангууч ахыг сонгоно. Эсвэл Лука хичийг сонгоно гээд ангуучийг сонгосон. Labubu Cry Baby-ийн заяа. Би Cry Baby яагаад сонгосон бэ гэвэл надад Labubu байгаа. Тэгэхээр миний одоо авахыг хүсэж байгаа юм нь болохоор би энэ өөрийнхөө зорчсон юмас Тэр гүзүүл битгий ав гэж хэлсэн биз дээ, Юбина. Энэ хэд вэ? Юбина, энэ хэд юм бэ? Бүгдээрээ нийлээд 50,000 вон. 50,000 вон. Одоо бүгд үү? Тийм ээ, 50,000. Одоо энэ үү? Ээж чи одоо өвчтэй мөнгө олох боломжгүй байхад чи ингэж мөнгө өгч болохгүй шүү дээ. За, тэгээ би Cry Baby сонгосон. Cry Baby-г авахыг хүсэж байгаа. Ингэж болохгүй. Энийг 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 тэр талаар одоо болохчгүй. За. Утас iPad ба iPad ингээд цамцаргаа мөнгөөр авах гэж байгаа. Мөнгө цуглуулж байгаа би ам мөнгө цуглуулаа. Шинэ жил мөнгө цуглуулаад тэгээ авах бодож байгаа. Тэгээ iPad, байр машин. Байранд орохоор чинь ингээд баахан ингээд юм уу ингээд юудаг. Ингээд амар их ингээ мөнгө шаарддаг. Байшинд байх юм бол зүгээр эзэмшлийн юмтай. Байранд орох юм бол дээд урлан доод урлан хажуу талын хөршөөл урлан. Тэгээд байшинд байх юм бол өөрөө хүсснээ хийж чаддаг. Гүйж мүүж болно. За, тийм байгаа. За, ундаа ус. Ундаа бол хүний биед муу. Тэгээд ус бол өдөр өглөө өлсөн дээрээ ус уух юм бол маш сайн. Тэгээ би өлсөн дээрээ дандаа ус уудаг. За, тэгээ миний асуултууд юм байна. Энийг амар жоохон сонин байгаад байгаа. За, одоо зөө. Миний бодлоор бол охин ээжийнхээ биеийн өөрчлөлт өвчний байдал өөрчлөгдсөн бүсүүдийг маш сайн анзаарч мэдэрч байгаа байх. 장난 무슨 다 알 것 같은데. Хүлээн зөвшөөрөхөөс зугтаах учраас надад юу ч тус. Нүүн би YouTube хийх үү, YouTube хийхгүй юу гэдэг нь юу шийдлээ гаргаж чадаагүй байгаа. Танд санаа зовж байгаа. Чадаагүй байгаа. Ээж нь өвдөд өнөр тэн дээр Чадаагүй байгаа уучлаарай. Ардаа тайван байгаа нь харагдав. Энэ Би тэгэхдээ цаашдаа ингээ хүмүүс намайг доромжлох юм бол би YouTube хийхээ болино. Би тэгээд YouTube хийсээр байгаад ингээл алдартай болж магадгүй шин хэзээ нэгэн цагт ингээ алдартай болж магадгүй. Зөв тэгээ болохоор л тэгж байгаа. За. Манай бичлэгтээ оролцсон баярлалаа. Баярлалаа. Би нэр маргааш яг өнөөдөр жоохон өдөрхөн жишээгээ бичлэгээ яаж ингэж эхлүүлэх вэ? Сайн байцгаана уу гэж эхлүүлэхгүй. Сайн би ингээл нөгөө үг зохиогоод байдаг даа. Тэгээ би тийм үг зохионо. Тайсан надад ч залтаж юм шиг. Нууц гэдэг зүгтээ. Арай өөр гоё үг зохионо. Тэгээ надад бол тийм үг тэгэхээр хэзээ ч орж ирэхгүй байгаа. За. Баяртай..